За, Октябрьский гээд энэ Оросын газрын донс анх 1941 онд ууланд илрүүлж байсан тэр газрын одоо энэ хотоос гарч байгаа газар дээр бид нар энэ газрын дэсний цооногоос дос одоо сорж авч байгаа ч гэх юм уу. Энэ машиныг хараад ингээд зам зуураа хараад өнгөрч байна. За, ийшээгээ энэ хотын байгаа байдал харагдана. Тэр хол бид нар сая тэр хотоос алхаж ирсэн. За, ингээд тэр замаар тэр машин ирж байгаа замаар алхаж ирлээ. За, нэг 40-од минут алхсан байх аа. За, ингээд ийшээгээ энэ хот Уба гэнэ үү, бас нэг дүүрэг юм уу эсвэл өөр жижиг тусгай юм ингээ байж байна. За, ингээд Соёмбоо маань бид хоёр 40-од минут алхсан ч гэсэн тэгээд ингээд одоо өнөөдөр энэ гол зам руугаа одоо орно. Тэнд Е30 30 гэдэг нэртэй зам руу орох ёстой. Цаашаа бид нар чинь Самара хот руу явнаа. За, тэр хот руугаа орж ирж байгаа машинууд байна. За, энэ шугуйд гол байлаа сая. Тийм ээ, хүмүүс сая голын эрэг дээр байсан. За, буцаад тэр газрын тос юу яаж байгаа машин руугаа харъя. Аа, ингэ ажиллаж байна. За, ийшээгээ энэ замаар ингээд яваад баруун талд руугаа төв зам руугаа холбогдоно. Бүр тэр хол юунууд явж байгаа. Том тракууд, ачааны том тракууд явж байгаа. Бид нар тийш алхаж байна. За, энд одоогийн байдал одоо бол нэг 8, орой 8 цаг болж байгаа. Тэгэхэд нар тэр дээр байж байгаа. Их сонин. Өөрөөр хэлбэл орой 10 гэж байгаа чинь гэгээ тасраагүй л байна. 11, 12 гээл гэгээ тасардаг. Тэгээ өглөө тэгсэн мөртлөө 5 мав гэхэд аль хэзээ бараг гэгээ орчдөг. Тэгээ бараг одоо сонин шөнө их шөнийн цаг нь одоо харанхуй нь их богинохон цаг тийм юм байна лээ. Ийшээгээ. За, тэгээ бид нар Украины хил рүү явж байгаа шүү дээ. Одоо бол Орос Украины хил рүү. За, баяртай.